Зүүнхай Азийг цөмийн аюулаас ангишруулахын сэдэвт олон улсын баг хурал өнөөдөр Улаанбаатар хотод болж байна. Энэхүү хурлыг 2007-2010 онд Улаанбаатар хотод мөн зохион байгуулж байжээ. Энэ жилийн олон улсын хурлын гол зорилго нь Зүүнхай Азийн орнуудын өмнө цөмийн аюулгүй байдлыг салбар тулгарч байгаа асуудлууд, Зүүнхай Азийд цөмийн зэвсэггүй бүс байгуулах болцоо, за Монгол улсын гүйцэтгэх үүрэг зэрэг асуудлаар санал болгох солилцож холбогдох санал зөвлөмжөөр баримтчил хэлбэрээр батлан гаргаж бусад орнуудын холбогдох байгууллагад хүргэх юм байна. Холбогдлолттой хурал ягаад гэвэл ер нь одоо энэ зэвсэгт мөргөлдөн бол ер нь тэгэл газар сайгүй одоо энэ тэндүү ингээл гараад байх юм тийм ээ. Тэгэхээр энэ чинь даймжираад янз бүрийн одоо цөмийн аюулд хүргэхийг хэн бай гэхв. Тийм учраас бид нэр давын өмнө одоо энэ бүс нутагт зүүн хойд Азийн одоо бүс нутагт цөмийн аюулгүй байдлыг хангахад төрийн бус байгууллагуудын үйл ажиллагаа оролцоог одоо идэвхжүүлье гэдэг. Тэгээд төрийн бус байгууллагууд энэ цөмийн аюулаас сэргийлэх ямар нэгэн аюул гарсны дараа тэрний сөрөг үр дагаврыг арилгах асуудал бол маш хүнд. Тийм учраас тийм аюул гарахаас урьдчилан сэргийлэх ямар боломж байна вэ гэдэг тэр боломжийг л ирж хаяа гэж. Манай улсын нутаг дэвсгэрийг цөмийн зэвсэггүй бүс гэж үзээд 20 гаруй жил болж байна. Тэндэж цөмийн зэвсгэс ангид өвөрмц статустай. Цөмийн хаягдлыг Монгол улсын газар нутагт буйшлах, Монголын нутгаа тээвэрлэх тухай ямар ч боломж байхгүй гэдэг өнөөдөр албаныхан онцолж байна. Өнөөдөр дэлхий дээрх хатмын цахилгаан станцуудаас жилд 100,000 гаруй тонн хаягдал гарч нийтдээ 270,000 тонн хүрээд байгаа юм. Дэлхийн нийт өнөөдөр цөмийн хаягдал дээр 2 арга хэрэглэж байгаа юм байна. Тодорхойлох юм бол дахин боловсруулах чиглэлээр Орос, Франц, Япон, Их Британь ажиллаж, иргэний зарилтаар ашиглаж эхэлсэн байна. Гэхдээ өнөөдрийн байдлаар хаягдлаа бүгдийг нь дахин боловсруулах хүчин чадалтай орон хараахан байхгүй байгаа юм байна. Тэгэхээр яг надад ч юм уу цөмийн одоо орчин үеийн ихэнх зөвхөн ашиглах гэдэг арга өөр асуудал. Бидний манай төрийн бус байгуулгын зорилго бол олон нэг цөмийн зэвсгэс ангид байх. Тэгээ хоёр цөмийн зэвсгэртэй том гүрний дунд одоо байдаг Монгол орн өөрийгөө цөмийн зэвсэггүй гэж зарлаад тэгээд одоо цөмийн зэвсгэхийн 5 гүрнээр хүлэн зөвшөөрөл баталгаа аргуулж чадсан. Энэ бол олон улс арилжаанд шин зүйл гэж үнэлэгддгийг, а бусад улс орнууд бол жишг болох гэж нэгдсэн үндэсний байгууллагын төвшөнд үнэлэгддэг юм ойлгшлаа. Монгол бол цөмийн зэвсэггүй бүс гэдгээд ангаараа зарласан улс, нэгдсэн үндэсний байгууллагын аюулгүй зөвлөлийн байнгын гишүүн 5 орн манай улсын цөмийн зэвсэггүй статусыг хүлэн зөвшөөрч хамтарсан тунхаглал гаргаж түүнийг зөрчих алхам хийхгүй гэдгээ зарласан байдаг. Улс орныхоо хүн ам байгаль орчны цөмийн болон цацрагийн аюулгүй байдлыг хангах хяналтай хүүргийг цөмийн энерги газар хариуцж, улсын нийт газар нутаг цөмийн болон цацрагийн бүхэл хяналтыг хийдэг байна. Тухайлбал хилийн боомтуудад цацрагийн монитор байрлуулж, гаднаас ямар нэг цацрагийн үүсгүүр нэвтрүүлэх эрсдлээс сэргийлдэг байна. За энэ дээр бол ухаан одоо Монгол улсын цөмийн зэвсэггүй статус одоо энэ 20 гаруй жил тэр статусаа ингээд мөрдөөд явж байгаа. Тэгэхээр энэ туршлага бидний энэ хугацаанд хоригдлуулсан туршлага бол ерөөсөө зөвхөн нэг улсын хүрээнд биш бүс нутгийн хүрээнд одоо дэлгэрүүлж хэрэглэж болох тийм одоо боломж байгаа юм биш байгаа. Тэрнийг хамтарч ирж хаяа. Манай туршлагыг ч харъя. А ер нь энэ боломжуудыг хамтын хүчээр ирж хаяа гэсэн ийм л одоо сэтэл, ийм л үзэл бодлыг л баримтлаад байгаа юм л да. Өнөөдрийн Зүүнхай Азийн цөмийн аюулаас ангишруулахын сэдвт олон улсын хурлыг зэвсэгт мөргөлдөөнөөс урьдчилан сэргийлэхийн төлөө бүх нийтийн түншлэл Зүүнхай Азийн бүс нутгийн орнуудын Монголын зохицуулах төв болох цөмийн зэвсгэс ангид байхын тулд цэнхэр сүлд байгуулах Монгол улсын гадаад харилцааны ам хамтран зохион байгуулж байгаа юм. За энэ удаагийн хурал зэвсэгт мөргөлдөөнөөс урьдсан сэргийлэхийн төлөө бүх нийтийн түншлэлийн орнуудын төлөөлөл Токио, Пиньян, Сөул, Гуанжу, Хонконг болон Тайпе хотуудын төлөөлөгчдөд оролцлоо.